За сайн бацхан уу та бүхэнд өнөөдрийн мэдээг хүргэе. Тавхан богд компани автомашин борлуулалтаас өнөөдрийн бэлтэж байгаа автомашин бол 72 цуврал дотор 76 хай тоногтой автомашин дээр дифференциал хэрхэн яж төгжиж салах тухай зааварчлага өгөхөд бэлэн болоод байна. За ингээм хамтдаа ажиллая. За эхний хэлцэнд бол H2 буюу хөнгө 2 араанаас H4 хүнд 2 араа руу шилжүүлнэ. За энгийнт бол мэдээж автомашины араа бол салсан байх хэвээр. Араага нейтралд нь гэсэн үг. За H2-оос H4 руу датаа шилжүүлнэ. Ингэснээр таны автомашины урд тойд кардам нь хүчээ 50% тэнцүү хувааж байна гэж та ойлгоно. За дараагийн процесс бол H4-оос L4 шилжүүлснээр автомашин минь хүндэрч өгч дээ гэсэн үг. Хүнд араандаа шилжнэ гэсэн үг. За дараагийн процесс бол урд тойд дифференциалаа төгчхөнд бол автомашиныг заавал урагш нь хоош нь хөдөлгөө хийчихэд залгадаг байгаа. За хэдүүлээ дифференциалаа төгчхөнд тулд машинхаа карданыг буулгаад урагшаа хөдлөё. За хөдөлгөөс өмнө бол араанд хийхээс өмнө бол дифференциал төгчгчээ эргүүлнэ. Эхнийх нь бол арын дифференциалаа төгчж байна. За энийг оруулахын тулд урагшаа хөдлөж үзүүлээ. За энэ бол тийм амар орохгүй. За буцаагаад ухарж үзүүлээ. За уг дифференциал нь залгадаг байгаа тохиолдолд бол хянах дээр машины хянах дээр бол байнгын анивчаастай байна. Байнгын асаалттай тохиолдолд бол дифференциал төгчгдэн төгжгдсэн байна. За арын эрд доктрийн дифференциал нь төгжгдлээ. За ингэснээр арын эрд доктор нь хойдлын хөдөлгч мөн хойдлын дугуй мөнийг зэрэг хүчээ тэнцүү хувааж иргэдэг байгаа. За дараачих бол уртлын эрд доктрээ төгчнө. Уртлын дифференциалаа төгчнө гэсэн үг. За мөн дахиад эргүүлээ. За мөн уртл дээр хянах дээр бол уртлын дифференциал төгчих гэсэн залгадаг байна гэж анивчаад байна. За мөн урагшаа хөдөлгөдөн. За уртлын дифференциал бол хойд дифференциалыг бодоход арай амархан төгжгдэн. За одоо бол бүгд төгжгдсэн байна. Дөрөв дугаар дөрүүлээ одоо зэрэг эргэнэ. Одоо бол жинхэнэ адал явдал бол үгээр эхэлдэг байгаа. За автомашин бол нэлээд хүндэрсэн байна. Ээрч байна, өрүүл булааж байна. Та бүхэн анзаарч байгаа. За одоо буцаагаад дифференциалаа салгах дараалын зааж өгье. За одоо хэдүүлээ урд дифференциалаа салгая. За урд дифференциал бол харин хурдан салчлаа. За арын дифференциалаа салахгүй анивчаад байна. За ингэсэн тохиолдолд мөн дөрүүч айдл урагшаа хойшоо хөдөлгөө хийж салдаг байгаа. За одоо L4 буюу хүн 4 араан дээр шилжүүлээс тэ байгаа. Энийг буцаагаад хөнгөн 4 араанд нь шилжүүлээ. За ингээд төвийн дифференциал төгчгчдээ дугаар шилжлээ. Одоо ингээд энгийн горон буюу H2 дээр шилжүүлье. За ингээд салчихвэ. Дифференциал төгч салах дараалал ерөнхийдөө яг энэ зарчмаар явагддаг байгаа. За өнөөдрийн 76 хай тоногтой автомашин дээр дифференциал хэрхэн яаж төгжиж залах тухай зааварчлага та бүхэн таалагдсан байгаа гэдэгт итгэлтэй байна. За худалдааны зөвлөх Отгон Баатар танилцууллаа. Баярлалаа.